За энэ зураг дээр 10 сарын 6-ны техник шинжилгээ харагдж байна. Өчигдөр энэ тэмдэглэснээр энэ ногоонор тэмдэглэсэн Fibonacci-гийн 50% болох 1.3420 гэдэг цэгийг сэтэлж 1.3450 дээрээ сухраад эргэж халгаад эргээд дэше дахиад 1.3450-сэн цэгээ мөргөөд явж байна. За эндээс хэрүү цааш өсөлт явахаар бол 35.00 түүнээс дээш 35.65 гэсэн энэ цэг өдрөөр орж ирэх боломжтой. За өчигдөр энэ анхаарал зохистой цэгийг энд бүрэнхийгээр тэмдэглэсэн маань энд харагдаж байна. Одоо анхаарал зохистой цэг маань энэ хавцаа гарч ирэх баха. 50 мөрийн эвэрэж ерөөхдөө доороос дээшээ албар хөссөн байдалтай байна. За уналт орж ирнэ гэж үзвэл эндээс эргээд хамгийн доотлоо 32.45 хүртэл унах боломжтой маа. За энэ нэг цагийн зургийн дээр энэ цахаа тарваад дэшээ бараг 210 пипер өсчихө том. За Их Британий фунтын тарагдж байна. За энэ хүчтэй уналт бол бараг 200 пипер унасан. Энэ бол Их Британий мөнгөний сулруулах бодлого баримтлах тухай шийдвэр гаргаснаар юм уналт орж ирсэн. Одоо энийг эргүүлээд бараг 300 пипер дэшээ татчихад байгаа. 1.54 30 гэдэг ханшин дээр Fibonacci-гийн 161 байгааг та бүхэн харж байна. Энэ цэг бол нилээд тахтуу цэг болох нь бол батлагдаж байна. Эндээс дэшээ өсөж орж ирвэл эргээд ямар ч ийсэн 1.5660 хүртэл орж ирэх магадлалтай. За доллар энэ үед энэ түүний л евролоос та бааз зэрэг сэтэлсэн буюу эргэж шалгаад доош онол унах хөц иймэрхүү нөхцөлтэй. За унд гэж үзвэл 76.30 хамгийн доталтаа 76.00 гэсэн зэрэг байгаа. Долларын үед дэше сэтэлж чадахгүй байгаа нэг зэрэг бол 77.00 гэсэн зэрэг юм аа. Ерхэтөө Японы төв банк бол унахгүй дэшин татаж чаддгүй юм аа гэхэд унахгүй байх бодлого өрмөлдөж байгаа. Үүний үр дүнд одоо иймэрхүү богинохон ренжин дотор нэлээд 7 хоног явчлаа. За алтны тухайд мөн ренжилсээр байгаа. Өнөөдөр хамгийн дээд талын шил 1667 үнэ дор 1594 хүрсэн. За одоо эндээс дахиад доош орж ирэх зүг бол 1627 1600 тигтик гэсэн аншнууд. За энэ 1670 гэсэн ханшиг хэрвээ сэтэлж чадахгүй өнөөдрийн ла энэ чигээрээ дуусах юм бол бас дахиад уналт ороод ирэх бах гэсэн боломжлол байна. Алтан дээр байдхаар болоогүй байна гэж миний хувьд үзэж байна. За та бүхэнд баярлалаа.